Сайхан намарч байна өрхөм үзэгчтэй. Монголын үндэсний олон нийтийн телевизийн алдар харваа нэвтрүүлэг зуд болдоггүй тосон заамар, гам болдоггүй бор булан хэмээх энэ алтан заамрын өргөн уудам сайхан тал нутгаас та бүхэндээ хүрэхэд бэлэн болжээ. Өнөөдрийн алдар харваа нэвтрүүлэгт маань Монгол улсын үндэсний сурын харвааны 60-ны түүхийг тээсэн, 60-ны түүхийг бүтээлцсэн агуу том сайхан нэгэн мэрэгэн харваач оролцсон. Энэ хүн бол Батбаярын Батчааргал мэрэг юм. Батчааргал мэрэгэнтэй Монгол улсын спортын мастер цагаан зааны булган цэц сорж энэхүү харвал наадмыгаа та бүхэндээ төлөвлөх болно. За ингээд та бүхэн маань алдар харваа нэвтрүүлгийнхаа тэргүүн бүлгийн 4 дахь харвааг хүлээн авч үзээрэй. Алдар харваа нэвтрүүлэгт үндэсний сурын 3 цаг үеийг төлөөлж 24 харваач цэц мэрэг сорж байгаа билээ. Тэд суглаа ёсоор бүтэн жилийн турш хал сарвуул наадаж ардын хөвсгөлийн 100 жилийн төр ёсны их баярын босгон дээр тэргүүн цэц мэрэгнэн тодруулнаа. Эмэгтэй харваачдынхаа амжилтыг, эмэгтэй харваачдынхаа түүхийг Батчааргал мэрэгнгүүгээр бид төсөөлхийн аргагүй. Өнөөдөр энэ сайхан харваанд оролцож байгаа хамгийн ахмад харваач Батчааргал мэрэгнийг урин залж байна. Батчааргал мэрэгэн маань одоо хинтээ цэцэрлдуулах нь вэ гэдгийг сонирдё. Надад онол тарсан харваач бол Харита Говьлтай аймгийн Цогт сумын аймгийн мэрэгэн спортын мастер булганыг дуудаж байна да. За, Засагтхан клубын харваач Монгол улсын спортын мастер аймгийн мэрэгэн булган дуудаглаа. За, сэтгэгдэл булган одоо багштай ямар одоо хал сарваа хийхээр сэтгэгдэл яг юу бууж байна? Нэрээ дуулаад босоход ер нь юу бодогдож байх юм? Сайхан байна. За, үндэсний сурын эмэгтэй харваачдын хамгийн ахмад харваачдын нэг үндэсний сурын одоо амьд түүх болсон Монгол улсын мэрэгэн Батчааргал мэрэгэнтэйгээ цэц булаалт холсондоо маш их баяртай байна. Цагаан зааны булган, аймгийн мэрэгэн спортын мастер, ардын хөвсгөлийн 96-99 жилийн он баяр наадамд 4-5 дугаар байр. Үндэсний сурын эдэрчүүдийн болон Солтой харваачдын улсын авраг, Засагтхан клубын харваач, Говьлтай аймгийн Цогт сумын уугуул. За, энэ жилийн хувьд ер нь наадмын өмнө нэлээд сайхан бэлтгэл хийж авсан. Тэр ирчээрээ бас наадамдаа сайхан орлоо, улсын аваргаар сайхан орчлоо. Тэгээд бас одоо ажлынхаа чөлөө заваараа бэлтгэлээ хийж байгаа. Тэр сайхан хүндтэй мэрэгэнтэй одоо хал царвах гэж байгаа юм чинь хичээж бэлтгэлээ сайн базааж авахгүй бол бас болохгүй. Тийм учраас бэлтгэлдээ анхаарал хандуулж бас ажлынхаа чөлөө заваар бас хийж байгаа. Алдар харвааны оролцогч аймгийн мэрэгэн булганы хувьд үндэсний шагаан харвааны улсын мэрэгэн аавыгаа дагаж шагаан харваачдын дунд өсөж торнжээ. Зүү орон үйл мэтгэх, шагаан харвахыг ч мэдэх гээд өв соёлтойгон ойр дотн өссөн тэрээр хожим харваач эмэгтэйн өмсгөл зүүсгэлийг сонирхсноор харваач болох замналд хөтлөгдсөн юм. Аймгийн мэрэгэн булган энэ жилийн баяр наадмын 5 дугаар байрт орж чансаа өндөр бусад харвуул наадмуудад амжилттай оролцож улсын цолонд ойрхон ирээдүй идэрхэн харваач. Би ч өөрөө энэ шагаан спортоор хичээлээд 30-40 жил болж байгаа юм. Тэгээд манай булган чинь одоо тэгээ намайг нөгөө ийш тийшээ яваад тэмцээнээс нэг ганц нэг медаль авчираад найз нөхөдтэйгээ нэг шагаан харвал ингээл одоо багийнхан хамт олон бүрлж шít. Ингээд байсан манай охин чинь ингээл харж ирсэн. Би ер нь аваа нэг спорт хол явъя. Нэг спорт ормоор байна. Тэгээд энэ сур сонгосон. Тэр сур сонгоход би одоо нэг сүртээс дэмжлэг үзүүлээгөө за ямар ч байсан нэг үндэсний спорт юм чинь энд нэг оргил гэж бодож байна. Тэгээд байжсэн манай нөгөө хүргээ нөгөө генерал жалбч лотосч байна. Яасан гэж. Нөгөө охин чинь шилдэг 8-д гарт таяр харснууд гэдэг эндээс борхил
хоолой цангилтаа дуураа. Тэгээд битээ чинь нэрээ тарсан чинь босоод ирсэн. Тэгэл тэр л сайхан юм бил. Анхны харваагаараа охин маань тэгээд одоо улсын наадам шилдэг 8 босоод ирнэ гэдэг чинь том амжилт. Таньдаг болгоно л би хөдөө очисон чинь хүртэл одоо танаа охин чинь тэглээ миний урдаас яриад байгаа юм чинь. Тэгэл охиноороо бахархаж л байна. Харуулхаас гадна тэр чинь тэгэл янз бүрийн гоё өөрийн одоо өөрмөц хоббитэй маш гоё хатгадаг. Би өөрийгөө уран гэж бодож юм болгоныг дуурайдаг гэж боддог байхгүй. Тэгээ охиныхон тэр хийсэн шиг тэр гоё юм хийж чадаагүй. Хичээл хийж чадаагүй оролдож үзсэн. Тэгэл одоо Монгол гутал бүс хөөргөний дайлан ахтаа аавда хийсэн шүү дээ. Айгүй гоё юм хийсэн. Хөдөлмөрч шаргуу хүн байхгүй юу манай хүн чинь. За нэг хөөргөний дайлан аавда хийх гэж баг жил тойрсон. Маш нарийн хөдөлмөр байд юм байлээ шүү дээ. Тэр оёос хатгаас чинь их цаг авдаг. Тийм ээ. Хүнээс их цоцолдуу тийм шаргуу чанар чаарддаг. Мэдрэмжтэй. Тэгээ гарын эвдвүй. Тэр чинь бас тэр суранд оролцож ял гэсэн үг шүү дээ. Гарын эвдвүй маш сайтай байна гэсэн үг тийм ээ. Уран байна гэсэн үг. Сурчин хүн бол нэлээд төсвөртэй, маш юмд шургуу, тийм хүн ухаантай, тийм бэжэж амжилтанд хүрэх шүү дээ бас. Манай охины чинь ах нь бас 5 өдөрж гэж харваач вэ? Аймгийн гоц мэргэн болсон энэ зууны наадмаар. онд наадам төрүүлчихэд тэгээ нутаг орноор яваад ингээд хүн амьтантай уулзаа байж хад наадмын хямар бол бүтэн жилдээ үйлчилдэг гэж ярьд юм байна. Тэгэхээр Булгаагийн маань чиний энэ жилийн төрийн наадмын 5 дугаар байранд айрагт орсон шүү дээ. Тийм болохоор одоо чиний хямар бол одоо оноо мэрэгчин бол дараагийн наадам хүртэл хадгалагдана гэсэн үг. Тийм болохоор энэ одооны болж байгаа сорилго тэмцээнд их өндөр настай тэгээд одоо сурын амьд домог болсон том иргэнтэй харагдаж байгаа шүү дээ. Тийм болохоор зааж зөвлөж байгаа юм маш сайн бичиж тэмдэглэж авч сураараа бас тэр сайхан нутгаас нь бас авшиг юм хүртээрээ зурхаа дээр нь очиод бас ямар үйл хөдлөл гарах уу гэдгээ маш сайн бодоороо тэгээд тэр хүний хэлж ярьж байгаа зүйлийг одоо бүр одоо телевизийн бичлэг болж байгаа ч гэсэн хувьдаа хэлж байгаа тэр ярьж байгаа зүйлийн үйл хөдлөлийн сэтгэлдээ сайн буулгаж авч бичиж тэмдэглэх юм байвал сайхан бичиж тэмдэглэж аваад тэгээд амжилттай сайхан оролцох юм шүү. Тэгэхээр заамар сум бол бас их харваачаар их алдартай сум. Миний багш Дасцэрэн бол Төв аймгийн заамрын хүн. Даяар дурсах мэргэн. Тэрнээс гадна ном сум сайхан хийдэг, засварладаг, маш сайхан харуудаг юм хүн байсан. Тэгээд тэр хүний нутагт очиж тэгээд өөрийнхөө одоо Монгол улсын мэргэн тэгээд одоо 90 алтан ширээ зурхаадаар мэргэн болсноос энэ харваач болсноос хойш харуулж байгаа 2 хүн байдаг. Тэр нь бол одоо нэг нь би, нэг нь Бат Жаргал. Өнөөдөр хүртэл хоёулаа энэ алтан ширээ зурхаадаар ном өвчлөг сум тавьж байгаа ийм 2 мэргэ. Тэгэхээр бол тэр одоо мэргэний нутаг тэр дархан даяар дурсах мэргэний нутагт очиод тэр сайхан нутагт энэ Ахмад харваачтай, энэ Ахмад мэргэнтэй их сайхан наадаж тийм ээ. Тэгээ нэг эргөөшөө бэр уртаашаа гэдэг ухаанаа сайхан зөв уралдуулж тэгээ энэ одоо алдар харваанда амжилт гаргаж тэмүүлж ирэхийг ирээ. За сайн наадаж шүү. За багш нь одоо тийм л юм хүснэ. Бусад спортч гэсэн аюутай хариуцлагатай яцтай л байгаа. Гэхдээ би чинь өв соёлоо тээж байгаа хүний хувьд гээд тэрийг ер нь сурд ороод миний хувьд ер нь ойлгож эхэлсэн. Сурд ороод би бас ингээд өв соёлоо тээж байгаа. Одоо энэ уламжлалыг ингээд бусдад түгээх гэж байгаа ийм хүний хувьд бас даруй төлөв байх хэвээр. Бусдад үлгэр жишээ болох үедтэй одоо уламжлалынхаа талаар мэддэг тийм байх хэвээр юм байна гэдгийг ерөөсөө ороод ер нь ойлгож мэдэрч эхэлсэн. Залуу хараач одоо настай мастер хоёр л үзэж байгаа юм байна.
Тэгэл одоо хүндэлжил харав. Хамгийн гол нь сайхан харваачтай сайхан тулж байгаа юм байна. Тийм учраас одоо Ахмад мэрэгнээ сайхан хүндлээ. Тэгэл одоо өөрөө онхыг л хичээх хэрэгтэй. Мэдээж тэр цаад маачр насаар харавсан хүмүүс тэр хүний дуршлага тийм ээ. Гэдэг чи асар их юм байна. За энэ сайхан үндэсний телевизээс зохион байгуулж байгаа энэ алдар харваад үндэсний сурыг өвийг ингээд сурталчилсан, харваачдыг сурталчилсан энэ сайхан нэвтрүүлэгт Батчаргал мэрэгнтэйгээ энэ цаг үеийн хамгийн настай одоо түүхэн одоо амьд түүх болсон энэ хүнтэйгээ хамт ингээд харванд орж байгаа одоо би хувьдаа их баяртай байгаа. Таныхаа төрсөн нутагт Төв аймгийн Заамар суманд одоо харваагаа сайхан одоо хийцгээе. Тэнд сайхан уулзцгаая. Үндэсний сурын хатан харваачдын дунд идүүгээ хамгийн ахмад нь хэдийч алтан шар зурхайдан цэц сорсоор яваа буурал харваач бол Монгол улсын мэрэгэн Бурайд сурын дархан мэрэгэн Батбаярын Батчаргал юм. Тэрээр засагдхан клубын харваач аймгийн мэрэгэн Цагаан зааны булганыг Заамар нутагтаа үрж харавхаар ийхүү ирээд байна. Батбаярын Батчаргал, Төв аймгийн Заамар сумын уугуул Цэцмэргэн клубын харваач, Монгол улсын мэрэгэн Бурайд сурын дархан мэрэгэн, Ардын хөвсгөлийн 59 жилийн ой 1979 оны баяр наадмын төрөв, төрийн их баяр наадамд 9 удаа үзүүлсэн. Манай аав чи хөвсгөлийн тарилын сумын хүн байсан. Ээж маань ховдын булганы хүн байсан. Тэгээ би энд төрсэн болохоор тэгээд би бол энэ нутгаараа өгүүлж явдаг юм аа. Бид нар ихээс аав ээжээсээ долуула. Хамгийн том анхан маань бол ховдын булганд төрсөн гинлээ. Удаахан Улаанбаатар. Тэгээд иж аав маань энэ Заамар дэрж иж аав маань ажиллаа. Тэгээд эгч маань төрөөл. Тэгээд нэг хэдэн жил байж байгаа. Тэгээ би Улаанбаатар хотод төрсөн. Улаанбаатар хотын 1-р төрх гэдэгт төрж ирсэн. Эгч маань бол яг энэ Заамрын унган хүү. За би энэ ном сумыг бол 64-5 оноос эхэлж барьсан хөө. Одоо 54 дахь жилдээ 55 дахь жилдээ харуулж явна. Энэ уухаа гэдэг юмд л би татагдаж энэ суранд орсон хүн байгаа. Энийг манай спортын мастер Бадам ханд гэж байдгийг. Бадам хандын аав Дөрүүд гэж хөгшин байсан. Тэр маш гоё уух болно. Бид нарыг ингээл 120-ын буудлын дээр буугаад сурлуугаа явж байхад тэнд дуулдаад ямар гоё уухаа хийдэг байсан. Одоо тэр бичлэг байдгүй маань. Уулын тэр бичлэг байвал их гоё уухаа хийдэг хүн биш. Би нэг 9 охины хүүтэй хөн. Тэгээ яг ба 9 зүрлээд нэг төрүүлсэн болохоор манай сурынхан бол таны одоо яг одоо энэ бас нэг юм байгалийн ч юм уу юу гэх юм ер нь ихэд бэлгшээж ярьдаг л да манайхан. Тэгээд би манай хөөчин спортын мастер цолтой даваа хүн мэргэний шав. Тэгээ миний хөөчин 2005 онд спортын мастер болсон. Тэгээ яг 16-нд нэг гацаа яваад нэг газар мазар үзээхээр нь явуулсан байгаа. Тэр хүний нутагт ер нь дими юм байна гэдгийг би хэлэх гээд байгаа байхгүй юу. Ер нь болоод Монгол нутагтаа Монгол орнодоо ингээ явж явах нь сайхан. Залуучууд бол одоо хүний газар очиод болж байхаар Монгол орнодоо ажиллаад Монгол орнодоо одоо ингээд энэ сайхан спортоор хичээлээсэй л гэж би бодож явдаг юм. Эгч маань бол 5-6-аас эхэлжээр уран нугараач гэдгийг бол хөөцөлдсөн. Тэгэхэд ижи аав тэрэнд явуулахгүй гэ. Тэгээ ижи юу яага сүүлдээ сургуульд орж өөрөө энэ спорт гэдгийг бол хөөцөлдсөн. Урдны морин трийг ундаг. Одоо эмнийг морин трийг бол сургаж исэн багада. Сүүлдээ хөдөө байхад
мөнгөн мортын одоо мөнгөн мортод манайхан анх очиж исэн. Тэгэхэд бол хурдан морь одоо энэ юу энтрийг бол бас унж барьж исэн. Тийм морьч хүртэл уйж илсэн. Тэгээ сүүлдээ харин энэ юг сурын юг хөөцөлдөө тэгэл хот орж ирэл сурлуу орсон доо манай ихч. Угаасаа багасаа спортын дуртай тийм л хүн байна. Ер нь бол энээс ирч хүчийг авдаг. Энүүгээр л ер нь бол өөрийнх нь эрүүл явж байгаа нь бол эдийн зэрэгт явж байгаа нь бол энэ ном сум сур харвааны хүч чадлал гэж би бол дотроо бол тэгчл боддог. Халах харваа одоо бүр ингээд ямар ч мэдрүүлэггүй. Одоо бол мэдрүүлэг хийгээд байгаа шүү дээ. Урдаа мэдрүүлэгтэй эндээ зуугаад. Тэр үеийн харваа бол ерөөсөө энэ зөв тавиад тэгээд ингээ хөхмөх руу ингэж авчирч харвдаг харваа байсан. Бүр инлүүгээ ингэж. Тэр харваа бол яг хүнийг л одоо энэ харваанд үнэхээр толгоонд үнэхээр тэр мэрэгэн болох юуг бол тэр харваа бол ажилуулдаг байсан. Одоо бол нэг ажиллаад байх юмгүй болчиход байна. Би муу хэлж байгаа юм бишээ, зүгээр спорт хөгжилгүй яг хөгжөөд ирсэн дээр л юм болчиход байгаа л да. Ер нь халах харваа маань их сайхан үдд харж ясаа одоо хөгжүүлэн гэдэг байхгүй. Та нар чинь нэг сайхан хангар чив шиг л ингээл зогсоол харвж байгаа чи их гоё харагддаг байсан чи одоо нэг тийм хамарлууга нусаа нээж байгаа юм шиг л харагдаг болчихжээ гэж хэлээд байгаа байхгүй юу. Дорнодоос мэрэгэн төрлөө их олон гэдэг нь бол энэ яг энэ харвааны спортчлсан болсон гэж хэлснээс болоод бүгд энэ нэг яг ардаа мэдэрдэг, урдаа мэдэрдэг л харваа болцсон шүү дээ. Тий. Уул нь миний бодоход бол би уул нь хэлдэг юм. Энэ Монгол харваа маань одоо бүх гэхэд чинь 3 4 төрлийн бүх байхад нэгнийхэн мөхийг хийдгүү үсттэй те. Тэрэн шиг энэ харваа байж болно. Ганцхан спорт байсан байж болно. Техник нь өөр байгаасаа л гэж би боддог байхгүй юу. Техник. За манай заамарсан маань эртнээс бас сайхан мэрэгчүүдтэй. За даш зэрэг мэрэгэн гэж гарамгай мэрэгэн хүн байсан. Улсад төрүүлж спортын мастер хангасан. За мөн дараа нь мөн цэрэн дулам гэж хүн бас улсын мэрэгэн хүн байсан. За одоо түүний удаахан бол одоо манай Бачиргал мэрэгэн маань байгаа. Тэгээд одоо яг залуучууд бас энэ сурын спортыг сонирхож одоо их төгсөж байна. Явандаа бас дахин дараагийн мэрэгэн бас төрөх байх гэж найдаж байгаа. Тэгээ миний багш бол олон жил Алтан шар зурхай дээрээ Төв аймгийнхаа нэрийг дуурсгаж Төв аймгийг олон жил дуудуулсан алдартай харваач хүн. Анх миний багш чинь 72 оноос л үзүүрлсээр байгаа л 79 онд улсын наадмын төрөө авсан. Тэгээд ер нь 9 зөөрлөж нэг төрүүлнэ гэдэг чинь ер нь үнэхээр олон жил Алтан шар зурхад толгойд босноо гэдэг чинь одоо дархан мэрэгэнтэй дүүцгөөс мундаг харваач гэж би багшаагаа маш их хүндэлж явдаг. Ер нь харваа нэхээр л ерөөсөд нойр хүрдгүй шүү дээ. За маргааш харваатай гэж бодох юм бол би бол бүр унтахгүй одоо өглөө яана тэрийг нэг явуулсан. Гэхдээ бүр ондгүй мэхэд нэг 20 сумдаа нэг 10 оноод хийнсэн гэсэн бодол төрдгий. Ер нь хүн их огшдог байхгүй юу? Би залуу байхдаа тэгж огшдгүй байсан. Яагаад тийм тэнийг үсэн юм мэдгүй. Би ингээл харундаа гэж бодоод явж байгаа нөхөс би ажиллаа хийж байгаа л гүүж ирэл харуул хоёр дорол тэгээд хамгийн сүүлд нь үзүүлчээр 10 дахь дээр төрүүлсэн. Тэгээд 11 дахь дээр ахиад 2 дугаар байранд орсон л доо. Гэхдээ би 10 үзүүлсэн гэж явдггүй нөө эхнийхээ мэрэгэн болохоос урьсаа явсан 9-ийг л яваад энэ тэр 10 дахь одоо төрүүлсэн гажид мөргний нэг дороо би хоёр дорохтой тэрийгэд оруулж явдггүй шүү дээ. Их сонин тэгээд урд дахыгаа л оруулаад явдгийг. Энэ нэвтрүүлгийг хийх нэ гэж дуулсан. Тэгтээ би бодохгүй. За би одоо энэ хөгшүүн тэнд орохгүй дээ. Яаж орооч энэ хүүхдүүдэд юу явах гэсэн чи харин орох ёстой гэд. Манай дархаа авраг оюун чимэг миний шав юм байгаа. Тэр манай нэмтаач миний шав штэ. Энэ хоёр та ороо. Тангүй бол энэ сур юу байх юм. Та заавал ор гэж яддаг л оруулсан. Тэгээ манай багийн Батуягээд мастер охин суглаа сугалж өгсөн чинь
булганыг суулаад өгсөн. Тэгэхээр булган бит хоёр бол ер нь нэг багт хоёулаа байсан. Хоёулаа бас бие биенийхээ харвааг мэдх юм чи би булганыг нэг сайн харваатгаасаа л гэж бодож байна дөө. Залуу хүн харвахал хэрэгтэй. Энэ явандаа бол манай булгаа бол ер нь ойрхоноос ер нь мэрэгэн болно л гэж би бодож явдаг шүү дээ. Ер нь сүүлийн 5 жил бол ерөөсөө одоо шилдэг 16-д боссон шүү дээ. Үндэсний сур харвааг дагсан өв соёл, зан үйл, авиа дуудлага нь хэдэн зууны өмнөөс бийжиж эдүүгээд ирсэн. Энэ их өвөөс уухай дуудлагыг нь эхэлж сонирхсон нь Батжаргал мэргэний хувьд харваан дорох эхлэл болжээ. Эдүүгээ эрэгтэй харваачтаас дарах мэргэн даваахүү, эмэгтэй харваачтаас Батжаргал мэргэнийг уухай цээл хамгийн сайхантай гэлцдэг юм. За монголчуудын уламжлагдаж ирсэн олон өв соёлуудыг ингээд харахад бол үнэхээр төгс төгөлдөр бүтээгдсэн байдаг л да. Тэгээ үүний нэг жишээ бол энэ Монгол үндэсний сур харваа байдаг гэж би дотроо боддгийн. Тэгээд үндэсний сур харваа бол зөвхөн ном сум нийлүүлж цэц мэргэн онохын нэр биш. Түүний хажуугаар одоо энэ уухайн төрлөг энэ нь бол одоо Монголын тэр эртний өртийн дууны аядан их шиг ингээ хосолсон ийм сайхан уян гаруу төгөлдөр ийм урлагийн бүтээл байдаг. Тэгээ энэ нь бол энэ үндэсний сур харвааг цогц төгс төгөлдөр болоход нэг л одоо хэсэг нь болж ингэж зайлшгүй байх шаардлагатай нэг хэсэг нь болж ингэж бие биенийгээ шүтэн барилдаж байдаг ийм онцлогтой юм аа. Тэгээ энэ уухай нь бол олон талын ач холбогдолтой байдаг. Нэгдүгээрт одоо тэнд байгаа харваачдыг яахыг зааж өгч яадаг. Яасан зааж өгч ядгаар их онцлогтой. Энэ юу гэсэн үг вэ гэхээр зэрэг харваач энд харвахад 6 дээр харвахад бэлэн болоо зогсоход тэнд урилгын уухай хийдэг. 6 дээр байгаа харваачд. Тэгээ тэр урилгын уухай бол за одоо харваач та харвахад энд бүх юм бэлэн боллоо нэгдүгээрт. Хоёрдугаарт та одоо анхаарлаа төвлөрүүлж онч мэргэн харваараа гэсэн ийм сайхан одоо бэлэгдлийг агуулсан ийм сайхан уухай байдаг, урилгын уухай. За тэгээ харваач ном сумаа онлоод цэц мэргэн сумаа тавиад хасаага сайхан оноход тэнд онооны уухай гэж маш их эрчимтэй, маш их өндөр сайхан хүчтэй дуу аваа гаргасан ийм сайхан уянгалаг уухай хийдэг. Тэр нь одоо юуг зааж зааварж яах вэ зэрэг та бол одоо үнэхээр сайхан цэц мэргэн харваж онлоо гэдэг ийм дохио зангааг тэнчэнээс дуу аваагаар илэрхийлж байгаа юм. Дээрээс нь тэр онооны уухай бол тухайн харваачийн сэтгэл санааг маш их өндөрт өргөж дахиад онох эрч хүчийг өгж идэг. Ийм сайхан нэг заалт. Нөгөө заалт нь бол одоо самбарын уухайчид саяны харвсан харваачийн сум 6-даа бүрэн тусч онсон шүү гэдэг бас энэ одоо дохио зангааг дуу аваагаар илэрхийлж байгаа. За тэгээд тэр онооны уухай хийж байгааг сонссон, харсан шүүгч 6 шүүгч та бүгдийн энэ дохиог би хүлээж авлаа. Хүлээж аваад би 6 самбар дээрээ тэмдэглэгээ хийлээ гэдэг самбарын уухай гэдэг уухайг бас хийдэг. За энэ самбарын уухай нь бол харвж байгаа харваачид таны саяны онсон оноог би самбар дээрээ тэмдэглэлээ шүү гэдэг дохио зангааг дуу аваагаараа илэрхийлж хэлж байгаа. Хоёрдугаарт дахиад харваач та дахиад алдахгүйгээр бас оноорой гэсэн тэр сайхан уянгалаг дуу авааг тухайн харваачид хүргэсэн. Ийм сайхан хоорондоо уялдаатай 3 төрлийн уухай тасралтгүйгээр ингэж явагдаж байхаар бодож, боловсруулж, төлөвлөж ингэж зохиож хийсэн нь бол энэ монголчуудын
энэ үндэсний сур харвааг одоо төгс төгөлдөр болгосон нэг сайхан чимэг юм аа гэж би дотроо бодож явдаг юм аа. Самбар дээр байгаа хүн бол ерөөсөө тэрүүхэнд нь тэр онж байгаа хүнд одоо чи онлоо шүү гэсэн тийм дохойг тэрүүхэндээ зөөлөн гэж онцгой яг тэр урдлынхаа үнд дуулахаар ингэж уухалдгийг хэлжээ. Урлагийн уухаа гэдэг маань тэн зогсгоо үнийг оноорой гэдэг. За гэтэл тэр хүний сум ирээд онцгой ингээд тэр хүнд одоо баярын уухай гэдээ өгчөж байгаа. Тэгэхээр хүн тэр сур дээр зогсож байгаа хүний одоо тэр харуулах гээд байгаа хүн чинь өөрийнх нь техникийг бодно гэхээс өөр юм бодохгүй. Яг тэр сурлуугаар л одоо бүх юм тэнд зогсоод уухай хийж байгаа хүн бол би аюулгүй байдлыг одоо сануулж яан шүү. Одоо тэр ойр орчны улсууд нь уухай хийж яхад тэр яг тэр сум ирнэ гэдгийг л хараад зогсож идэг байхгүй. Уухай хийхгүй зогсож яана гэдэг чинь сум тэндээ сум гарахыг анзаарахгүй зогсож идэнэ гэдэг юм онуулах ажил гарах гээд идэгий. За энэ үндэсний сурын бас нэгэн чухал судлагдах юм бол энэ харваачдын эрт дээр үеэс харваж ирсэн энэ арга барил, арга техник гэж одоо хэлж болох юм тийм ээ. Энэ юм байна. Тэгэхээр одоо таны үед яаж харвдаг байв? Та одоо хэдэн харвааны төрлийг надад хэлж өгөхөр байна. За би нэг одоо бол энэ 3 л байна да. Анх эхлээд бол намайг сурд орж явахд бол хөхмө харуугаа ингэж авчиж ингэж харвдаг харваа байсан. Тэрийг бид хангаар чуу шиг гэж ярьдаг байсан. Тийм бүр энлүүг ингэж орж ирдэг. Тэгээд ер нь л тэр ихэнх нь энэ товчны нүгээрэл мэдэрч байгаа юм л да. Бүр дээр үед чинь уртсамтоосч ингэж орж ирж байсан. Сүүл үед миний ороход бол ерөөсөө энэ товчны энэ үзүүр дээр мэдэрдэг байсан. Тэгээд сүүлдээ ирүүдээд сүүлдээ 100-аад. Ийм л 3 харваа бий болчиход байгаа юм л да. Ер нь халах харваа бол ерөөсөө энэ хөхмөх руугаа авчрах ингэж одоо татчих нүг юм. Надаа нэг үзүүлэн дээ. Тэгээд ингээд энэ одооны харваа бол ингээд энэ талдаа тавьж байгаа шүү дээ нөгөө талдаа. Энэ халах харваа маань эрхэн өрөөн дээрээ тавиад. За. Тэгээд ингэж харваад энийг ингэж бариад энэ эрхэн өрөөн дээр бариад тэгээд ингэж татаад одоо энийг харин чадах нь үгүй. Ингэж ирээд нэлээд доош явж байна. Ингэж харагддаг гэсэн. Ингэж бүр ингэж доош. Энэ сум байна богиндж байна. Тэр үед метр 10 сумаар харагддаг гэсэн. За нөгөө ирүүдэж харагдгийг та. Ирүүдэж харахад бол харин болно. Ирүүдэж харахтаа бол одоо ингэж ирээд ирүүддэг үеэс сум нөгөө талтай гарч ирсэн байна. Ирүүн дороос ингэж харагддаг байхгүй юу? Тэгээ сүүлийн үед бол одоо яг ингэж 100-аар өдөө 100 харагддаг гэдэг ингэж өдөө 100 дээр би нэг туршиж үзсэн. Халах харванд бол ямар ч юу байхгүй. Энэ урдаас мэдрүүлэг байхгүй, эндээ хардаг хараа байхгүй. Хойноос мэдрэх юм байхгүй шүү дээ. Мэдрүүлэг гэж одоо энийг хэлээд та тий. Хязгаар шүү дээ. Хязгаарлал одоо сумаа хязгаарлаад өгсөн байгаа байхгүй ингэж. Одоо энэ урдгар дээр энэ ирнэ. Тэгээ хойдгар дээр болохоор эн чинь ингэж ирэнгүүтээ энэ үүд ирнэ. Хойн урдтал мэдэрж ийн гэдэг нь энэ болоо. За чи тэгээд одоо мэдрээд нэг харват. Тэгээд одоо энэ энэндээ таарна. За. Эрхивчих үү? Эрхивчих үү? Эрхивчгөө харагдчихгүй. Дээр үед эрхивчгөө харагддаг байсан юм бас. Эрхивчгөө тий. Ямар ч эрхивч юу байхгүй. Одоо л мэдрүүлэгтэй эрхивчтэй болчиход. Бүх юмтай болоод байгаа.
Энийг Тэгээ доош нь тат. Доор бүр өд зуух юм байгаа юм шүү дээ. өд зүүн гэсэн. Яа, мэрэгний ном бас хатуу байх шүү. Зуугаар өдөө. Яна. Зүгээр. Яа. Өд чи яг энэ хамарлага ирээд байна. Энэ доошлуулаад өдөө энэ дээр үү шүү дээ. Яг энэ Бүр л энэ яг энэ урууланд л зогсох юм аа, тийм үү? энэ уруулын энэ дөрвөл дутна. Энэ дөрвөл давна. Яг энэ уруулын юун дээр л ерөөсөн мэдэрч явах хэрэгтэй. За чи нэг хасаад таттай. Халахаар татна гэдэг чинь саяхаа л багцаагаар. Тэрүүгээр ингэ доошоо татна гэсэн үг шүү дээ. Энэ рүүгээ. Тий. За. За. Яа. Доошоо. Чанга юм байна. Энд чи улам хэцүү, бүр хэцүү юм байна шүү дээ. Энэ сугруугаа авчирна тийм үү? Энэ ч одоо даалгарч яваа таны номыг л дийлэхгүй байх шүү дээ. За. Тэгэхээр аргагүй энэ хүч биш бас нэг арга техник л хэрэгтэй байгаа байхгүй юу? Техник. Алдар харваа нэвтрүүлгийн маань сэтгэл догдлуулсан торгон мөч болох халз харвуул наадаа маань эхлэхэд бэлэн болжээ. Ингээд бүгд найрамдах Монгол ард улсын мэрэгэн тэртээ 1979 оны Монгол улсын мэрэгэн золтон Батбаярын Батжаргалын маань төрсөн нутаг Алтан замрын хөндийгөөс халз харвуул наадаа эхлэх гэж байна. Нэвтрүүлгийн маань үзэн сонирхож бидэнтэй байгаа үзэгч та бүхэндээ гялаан талархаж байна. Одоо ингээд харваачтайгаа урин залъя. Төв аймгийн замар сумын уугуул Монгол улсын мэрэгэн Батбаярын Батжаргалыгаа зөмөөрөө уухайлан тосч явъя. За энэ хүү халз харваанд эрүүлэн дуудагдсан Говьолтой аймгийн Цогц сумын уугуул үндэсний сурын спортын мастер аймгийн мэрэгэн Цагаан зааны булганы гүрья. За эрхэм харваачдын маань эрчит нумнаас эсгэрэн дүүлсэн сум болгоно нь байнда цэцэн буугэ. За харвал тэмцээн маань эхэллээ. Батжаргал мэрэгнээс эхний сум гарна. Зурхаа дээр харваачид сайхан нийлж сум цэцгийг хүлээж байна да. Ой. Их л сул сум гарчих шүү. Нэлээд дутуу сум гарлаа. Хэтэрхий урдталтаа жоохон тулаа хэтэрхий уртгийг гэж жоохон яаж юу? За хоёр дахь сум байд. Урдаас жоохон сөргүү салхитай байгаа. Сөргүү салхинд нэг жижигхэн цохиулах шиг боллоо. За засагтхан клубын харваач спортын мастер Цагаан зааны булган эхний сумаа тавьж байна. За харваачид зурхаа дээрээс нийлж сум тавих эрхийг нээж өгч байна. За урилгын ухаатай эхний сайхан сум гарлаа. За байгаа сайхан онлоо. За жижигхэн газар ихтэй байна гэсэн дохиог зарим нэг хүмүүс өгч байна. Зарим нь бол ерөн зурхаа тэнцэж бууж байна гэсэн дохиог өгч байна. Саяхан бас тэмцээнд оролцлоо. Батжаргал мэрэгний алдрыг тэмдэглэж байгаа энэ сайхан харваанда оюун жин мэрэгэнтэй товхолж 4 ухарч. Тэгтээ оюун жин мэрэгэн товховлаа. Дөнгөж сая харвсан учраас хараа нь байж байгаа л да. Батжаргал мэрэгэн маань айл одоо тэртээ 40 гаруй жилийн өмнө Монгол улсын мэрэгэн цолгордож байсан. Одоо өдгөө сайхан сум гарлаа. 70 гаруй. За даваатаа сум гарчих юм да. Төрөөнийх нь хараан зүв байсан боловч өөрөө зүгээр өргөчлөл даргагүй үзм сум жаахан багхан тавиад орвоо да. За нэлээ өндөр сум гарчлаа. За энэ жил булган төрийн хоёр наадамдаа бас 5 дугаар байранд орсон. Тэгсэн 2 дугаар байрын төлөө товх харваад харваачтай мэрэгчүүлдэ
Нилээн цэц булаацалдаж 5 дугаар байраар цэцэлсэндээ сайн харуулж байгаа. 2 дахь сумаа сайхан онлоо. За Бачиргал мэргэн маань өдөгөө өнөөдөр 77 насыг зовлоод явж байгаа. За наадамд 1 удаа төрүүлж 9 удаа үзүүрлэнэ гэдэг бол одоо дархан мэргэний бөөр шүү дээ. Ер нь бол дархан мэргэн солны л одоо за байгаа сайхан онлоо. За жижигхэн газар ихтэй байна гэсэн дохиог зарим нэг хүмүүс өгч байна. Зарим нь бол ер нь зурхаа тэнцэж бууж байна гэсэн дохиог өгч байна. 9 одоо үзүүр улсын наадмын 2 дугаар байраар тоолдог гэж байна. Түрүү авснаас хойш 9 удаа 2 дугаар байрт орснуудыг бол оруулдаг гэж байна. Тийм баг. 9 удаа гэж байгаа шүү. Ер нь төрүүлтлээ 9 удаа үзүүлсэн. За жаахан салхитай талынхаа салхиныхаа доод талаар сум гарчлаа. Хоёулангийнхан сум салхин төөгдөх маяг тал гарлаа сая юм. Бачиргалынхны сумаа дутаагаад 2 дахь жаахан өргөж давуулаа. Тэгэл 3 дахь сум болвол одоо хаан тусах байндаа бол очлоо. Юу зурхаадаа жаахан салхиа илүү тооцох шаардлагатай байлаа. За одоо дахиад салхи хэслээ. Тэр салхинд нэлээд туугдаад. За Бачиргал мэргэн маань 4 сумнаас 1 онцсон байгаа. Тий. 3 сумнаас. 4 сум сая 4 дахь сум анхаарлаа тийм ээ. За Булган мастрын хувьд бол одоо аймгийн мэрэгчүүд спортын маструуд дундаа бас чансаа өндөртэй. Улсын одоо залуучуудаас нь дургчдын авраг, нээлттэй харвааны авраг гэдэг одоо төрийн наадам тоо. За байгаа сайхан онож. За Булган маань эхний 4 сумдаа 3 онлоо. Бачиргал мэргэн маань эхний 4 сумдаа 1 онлоо. За харва бас л ер нь догдлуулж гин үү яаж гин одоо ер нь таны одоо саяын харваан дээр бодогдож байгаа зүйлэт нь хуваалцах гэж ирж байгаа юм байна. Үнэхээр догдолж байгаа нутагтаа ирээд 10 жилийн дараа харж байгаа болохоор тэгээ бас яахан догдлоо. Тэгээ 1-р сумаа жаахан дутаагаад 2-ыг давуулангуудаа 3 дахь оноод 4 дахьгээ болохоор гарынхаа одоо энэ ийм учраас хазгаавчлаа. Энийг ингэхэр урдлаа бодоод тоотлоо мартаад харавчлаа та. Тийм үү. Гарын тэр хөдөлгөөн байрлалаас болж шалтгаалж гол алдчихна уу? Тийм. Тийм үү. Таны ер нь хөвчлэн гаргадаг алдаа юу гэдэг вүлээ? Ер нь давуулна шүү. Ер нь болвол давуулчих гээд байна. Ер нь дараалага мөртлөө давуулчих гэдэг нарын гарын нэг халах харвааны л одоо юу дуусаагүй л байгаахгүй. Халах харваан дээр чинь маш их хүчтэй арын гар их хатуу шидэж харагдаг байсан учраас одоо тэр харваагаа ерөөсөө мартаж өгөхгүй л байна. Гэхдээ гайгүй л болж байна. Гар ер нь гэдэг. Ер нь ингэж ирээд ингэж харагдаг байсан болохоор чинь тэр чинь нөгөө ингэж ирэхээр энүүхэндээ малталдаг юм чинь заавал шидэж малталж давуулдаг байхгүй. Тэрийг өөрөө мэдээд байгаа мөртлөө дийлэхгүй л алдаад байна. 2 дахь сумаа би бол 2 дахь сумаа таныг 1 дахь сумаа дутаасан учраас 2 дахь сумаа өргөөд давуулчлаа гэж утсаа. Тэр үндсэн тэр алдаа. Үндсэн алдаа нөгөө ингэж харуулснаас л давж яахгүй. Хазгаа сум би салхин төөгдлөө гэж бодлоо тэгүү ойлгосоо. Тэр хазгаа сум чинь нөгөө ингэж барьчаад тэгээд энэ гарын энэ бугалгаараа юм учраас ингэж мултахгүй юу нэ ингэж мултрах юм чинь ингэж мулталж байгаа байхгүй. Ардаа биш гадагш цацаж мулталж тий. Ер нь бол мэдрээд ингээд харваачд ямар алдаа хийцнийгаа мэдэхгүй жишээ нь алдсан байхад яач удаа гэлэгдэж штэ. Таав нь бол одоо аргагүй мэрэгэн. Энэ дээр өөрийнхөө алдаг мэдээд байгаа тэгсэн мөртлөө бас хэцүү л. Тий. За сайхан харвсан. За дараагийнхаас 4 сумыг сайхан тавиарай. За баярлалаа. Мэргэн сайхан цэцтэй байгаарай. За эхний 4 сумны дараагаар спортын мастер Булган 3 онсон. За улсын мэргэн маань 1 онсон байгаа. Тэгэхээр Булган мастрынхаа энэ алдсан сумны тухайд ярих гэж бодож байна л та өөртөө бас ямар дүгнэлт хийж байна. 3 дугаар сумаа хазгаа гаргаад явуулчлаа. Тэгээ ер нь энэ жилийн миний хийж байгаа гол алдаа уртлын гар савдаг. Тэр алдаагаа л дахиад хийчихэж байна л да. Улан дотроо их бодж л уртлын гараа сайн тулж харах юм шүү гэл бодж лээсэн тэгэл алдаагаа л дахиад гаргацчихлаа. Тэгэхээр Бачиргал мэргэн бол аль одоо 1979 онд улсын мэргэн болж исэн.
Тэр үед одоо эд харвж исэн хүн. Та бол яг одоо эд харвж байгаа хүн. Тэр энэ дунд одоо бас туршлага болоод бас өнөө цагийн бэлтгэл сургуулийн хоёр дээр одоо ялгаа байгаа бах. Мэргнийхээ харвааг ус яаж ажиглав? Одоо ард нь ингээл зогсож явахдаа одоо бишрэл зогсож байлаа. Энэ өндөр насанд ингээл бид нарыг толгойлол ингээл хаач байсан одоо энэ заамар нутагт байх уу, завханд байх уу, өмнө говьд байх уу хаач байсан манай мэргэн харваа ер нь алхасдаггүй. Тэгэл явж л байдаг. Тэгэл хаач байсаа үйлч бай, зунч харгаа хийгээл явж байдаг. Энэ өндөр насанд ингэж гайхамшигтай сайхан бие авч явж энэ өвөр номыг ингээд татаа дэвшээлгээд ингээд бүтэн 40 сумаа ингээд хараад явж байдаг тийм мэрэгнэрээ нэрэ бахархч л байна. Тэгэхээр нэрэ сая гарахын өмнө хүртэл надад бас сургаалаа хайрлал галзаж байна. Одоо энэ зурхай дээр одоо цэц сарж өрсөлдөж байгаа мэт харагдаж байгаа боловч тийм ээ. Тэр хүн бол өөртөө тань одоо бас сурынхаа алтан сайхан үгсийг ярьж л суусан байна. За юу гэж ярьсан за. Одоо инглээ л дээ сая бид нар гарахын өмнө би оюун чимэрэгтэй тохонд баслаа. Тэгээд ихэд бид хоёр хойшоо 4 ухраад 4-р оюун чимэргэн оноод би алдаад би оюун чимэргэн тохоо аваад 1-р харин би 2-р харанд орлоо л та. Тэгээд буухад бачаа мэргэн намайг дуудаад ингэж чинь миний хөө хөстэй сумаар шууд харавдгүй маа. Хөстэй сумыг заавал газар тавиад тэгээд авч харавд юм аа. Та нарт мөн чи хэлэх юм да гэж хөргөө. Ерөөс ингээл ахтлахын тутамдаа ямар алдаа гарч ин тэр болгоныг залуучууд бид нарт ингээл алдаагийн тасаал хилээл явж идэг байна л та. За нэвтрүүлгийн 4 сар одоо 4 сум тавина. Одоо 4 сум бол адаг 4 сум алдаж болохгүй гэдэг. Тэгээд танд амжилт хүсье. За баярлаа. Хичээж харуунаа. Хоёр дахь босоо манай ер нь оролцогчид маань нэг өргөөр цэцсэрж байгаа. Тэгэхэд өрг гэдэг маань 8 сумыг хэлдэг. Нэг босоондоо 4 сум тавина. Зэрэгэд хоёр дахь босоо нь араасаа харваж бас 4 сум тавина. Ингээд одоо булган мастраас эхний сум явлаа. За сайхан байна. Цэцтэй байна. Эртээ сайхан эрэмгээ харваж байна. Сайхан тулгуу очсон сум байгаа сайхан болоо. За бачрал мэргэн маань сүүлийн сумаа хазгаа явуулсан. Тэгээд ярьж байна л да би нэг гарын энэ барил артлын гар дээр татхад нэг бугалгаар дээр нэг буруу таталт орж ирээд байгаамаа. Тэрийг хийгээд байна. Тийм учраас энэ зүүн тишээ шийдэлт гарч ирээд байна. Гадагшаа цацах маягтай задлага ороод байгаа учраас одоо тэрийг бодож харавнаа л гэлээ. За янзын сайхан сум явсан. За нэлийн газар ихтэй сум, нэлийн саваатай орж байна. Энэ удаад ч одоо нэг зурхай маань яг бэлтгэгдсэн мэрэгжлийн зурхай тавцсан биш. Яг газар дээр харуулж байгаа учраас саяын одоо гацаа сум орвуу, сэтэлж орвуу, цаанаас буу гэдэг дэр нэлийн гацаатай, маргаантай шахуу байж байж. Тэгээ за энэ оноо байжээ гэдгийг тэнсэлтэй гол сайхан сум байсан. За тийм баха нийлэн жаахан хөдөлгөөнтэй чанга мултрага баруун талаар салхин талдаа барьжсэн талдаа болчих шиг боллоо. Дээр нь ер нь бол улаан хасаа гэдэг маань байны голчийг тодорхойлж өгсөн тэр хасаанууд. Тэгээ улаан хасаанасаа жоохон баруун тийш барьж байгаа л да ер нь бол салхи тооцоолж тийм тэгж байгаа. За энэ нэлээд дутуу сум орлоо. Баруун талдаа байлаа тийм ээ. Баруун талдаа барьлаа. Сая нэг салхи хэсэг намдсан байх магадaltaй. Ер нь намдлаа шүү дээ. Дөрөвний тэр өчтэй салхинууд байхгүй. Тэгэхээр нөгөө барьсан талдаа гараад байх шин. За баруун урдаас маягтаа салхитай байгаа. За. Булган яагаад нэг тийм яаруу харваад их тийм хурдтай сум гаргаад байна. Чангалах гэж байгаад урд гараа хөдөлгөөд байна. Бас нэлээд давуутай сум гарчтай. Давуутай гарлаа. За одоо бачрал мэргэн маань бол
Энэ үндэсний сурын сүүлийн 60 жилийн түүх юм байна. За Бачирвал мэргэн маань байгаа сайхан онлоо. За оноо одоогийн байдлаар 4-2-ийн харьцаатай болж байна. Одоо хэн сүүлийн сум аа тийм ээ. Тэгээ. Одоо хэн сүүлийн сумаараа сайхан цэцэлж онцтой мэргэн байж харваага сайхан өндөрлөөсөө гэж бодож байна, найдаж байна. За ингээд болгон мастрынхаа энэ харуул наадамд харавсан наадж байгаа сумнуудын сүүлийн сумыг харъя. 8 дахь сумын хэрхэн цэцлэгийг харцгаая. Ер нь бол одоо алдар харваа энэ удаагийн харуул тэмцээнд тэргүүлсэн. За одоо бол маш сайхан ямба хараалж сум гаргалаа тэр. Энэний өмнөх сумыг анзаарсан бол маш хурдтай тавилаа штэ. Тэгээд бодож амжихгүй яг бодол гэдэг юм уу одоо нягтарч амжилгүйгээр одоо энэ урд гарыг бодно, наад гараа бодно, салхи тооцно, наар тооцно ингээл бүх зүйлийг тооцоход хугацаа бас тодорхой хэмжээнд хэрэгтэй учраас тэр агшинг барьж чадалгүй арай хурдтай сум гаргасан л та. За Бачирвал мэргэн маань одоо сүүлийн сум. Сүүлийн 8 дахь сум. За төрөөнийхөө тэр хазгаа сумаа зүүн талаар л ирнэ явуулчих гадаадаг болж байгаа юм байна та манай мэргэн маань. Бас л гарны хаалтаа хийчих шиг болоо. За инхүү харваа. 5-2-ийн харьцаатай. 5-2-ийн харьцаатайгаар Монгол улсын спортын мастер аймгийн мэргэн цагаан зааны булган маань цэцэр төрүүллээ. За алдар харваа нэвтрүүлгийн энэ дугаарт 5-3-ийн харьцаатайгаар үндэсний сурын спортын мастер аймгийн мэргэн цагаан зааны булган одоо цэцэлж нэвтрүүлгээ цаашд үргэлжлүүлэх болсон. Тэгээд энэ сайхан мөчид мэрэгнээсээ одоо асуумаар байна. Манай булган мастрын одоо хараа цэц сайхан байна уу? Булган бол ерөн сайн харуулж л да. Сайн байна. Харин ч энэ дээр яхан муу харууллаа гэж зэмлэхээр байна шүү би. Айгуу сайн харуулчтай манай булган чинь ер нь. Одоо тэгээд улсын мэргэн болоорой л гэж ерөөхдөө удахгүй болох байхаа миний шив. Өөрхөн шив. Баярлалаа. За өөрт чинь одоо яг энэ тухайд ямар бодол үүсэж байна? Яг юу хэлмээр байх юм? Юу бодож байх юм? За ингээд багштай Бачирвал мэргэнтэйгээ сайхан харваа хийлээ. Тэгээс бас амжаад сургаалын ч сонсоод авлаа. Тэгээд мэргэн багш минь та одоо үнэт сургаалаа цаашид ч бас харамгүй хайрлаж байгаарай. Энэ зурхаада олон жил харуулж биднийгээ баясгаж яваарай. Тэгээд таньда нэг зөв ороож оруулсан юм дурцгалын зүйл. Нандин юм аа нандин. Хорой. Навьяас төгөлдөр олон хэврэг хэврэг эзэн нь мөнх байх болтугай. Олон сайхан одоо уран бүсгүйчүүд харваачдын нэг нь манай булгаа юм байна да. За гэлээ ингээд үндэсний өв соёлыг төдийгөөс өдий хүртэл цалин цагаан мөнгөөрөө одоо өвлөн урлаж байгаа мөнгөн савна компани манай хоёр харваачид гарын бэлгээ гардуулахаар болжээ. Ингээд тэр мөнгөн савна компанийн бүтээгдэхүүнийг танд барья. Баярлалаа. Би булгаадаа эндээс бэлгийг гардуулъя. Энэ мөнгөн самнаа гэж энэ сайхан компанид ингэж одоо өөдөө харсан сав ингэж бэлгэлж байгаа багш ингээд дээш нь зориулж барьж байна. Аянхүү үндэсний сурын өв уламжлал танин мэдхүйн уралдаанд алдар харваа нэвтрүүлгийн тэргүүн бүлгийн 4 дахь дугаар энэ заамрын алтан сайхан хөндийгөөс та бүхэндээ хүрлээ. Эрхэм үзэгчид та бүхний маань оюун бодол, үйл ажил, эсгэрэн дүүлсэн сумны цэц шиг сайхан өөдрөг урагшаа дэшээ мөнхөд байгээ. Ерөөл оршихултгай. Ингээд дараагийн нэвтрүүлгээр дахин уулзлаа. Баярлалаа.